хайгч. За, хоёр хаачча. Мишель Экспо. Чаач шоу хийрээ. Мэдээгүй. Ямар юм аа? Машин Экспо. За, баяр маачча. Баяр маа сайн өгч. Хайгч. За, бид энэ төлөөр одоо Улаанбаатар хотод шинээр ашиглалтанд орсон Мишел Гарден гэдэг тийм амарчин газар байгаа юм шиг тийм үү? Мөн үү? Шинэ сэтгэл хөдлөлийн газар нэгцэн нэ тийм. Тийш маска зүгээр очоод хөдлөх гэж байна тийм. Тэнд очиод удахгүй цаая. Тамаагаа ингэ гараа ингэ гоо. Бай бай. За. Ачаас бай бай. За бай бай. Бай бай. Тана. За, удахгүй. Өнөөдөр дугаар гардаг өдөр юм байна. Тэгээ одоо хулгайн замаар цагдаагаас цухтаж явж өгөх гэж байна. Цагдаа байхгүй замаар явж өгөх гэж байна. Одоо монголчуудын амьдрал юм да. Машин гардаг өдөр гэдэг нь. Тэс хаанаа вэ мэдэхгүй болохоор асуухаар Мишел Экспо дээр ирсэн байл яа. Хаур нордын нь сайн мэдэхгүй гэдэг. Ямар тас хоч Мишел Экспо байл эндээс асууж үзье. Тэгээд очиж үзье. За Мишел Экспогийн ордог хаалгаар ороод Мишел барилгын дэлгүүрийн хажуугаар гараад тэгээд энд ингээд зогсоол тавиад нишнийг авахад Окей байна. За. Остас юм. Миний цаанал байгаа юм байна гэд. Орох гэсэн. Хандаа хандаа. Сасрын ажилтай гэд. Хаалттай байна гэд. Дэд энэ. Йогоо ууны дугуун замаар. Дугуунад явж байна. За энэ хэр бол бас ногоорсон сайхан байна уу? Янз янз байна. Голын ажил. Хүмүүс дуугаанаас. Янз янз. Тэнд дэс хүмүүс усан дараад байна. За яаж юм гин агаагүй юу? За. Мишель байгаль орчны танин мэдхэн өрөөлөө. Ээж тэднийг. Аа, тажилт юм байна манай. Миний хүмүүс өөрөө. Эдийн зөвхөн багта. За, нэгтэн ноцтой. Агарын явган зам гэж байна. Хоёрт нь ноцтой асыг харах замхог. Гуравт нь ноцтой голын эргийн тавцан. Дөрөвнөс дөрөвдөр нь хуайлан вандан. За, тав нутгаар төрний иргэн давтсан байгалийн чулуу хад зөвхөн цэцэрлэг төрөл ингэж байна. За, 6 нь болохоор тоглоомын хэсэг, 7 нь болохоор цөөрм, 8 нь болохоор төр амралтын хэсэг гэсэн ийм газрыг болов хийсэн байгаа юм байна тийм. Бидэд орох гэсэн боловч засартай байгаад орж чадсангүй тей. Голын ирэг дээр харин сайхан. Сэрүүцэд авлаа. Хүүхдүүдээ. Баа. Баа, хин хийсэн. Ээ. Ээж нь хийсэн юм. Яа. Ямар нэстэ боо. Аа, комбина. Ой, бүгдлэр энэ шиг. Аа. Сүүтэй. Хайч. Аа. За. А бидэд Мишел. Энэ юу гэсэн үг байна? Одоо очиж үз. Ямар гутамчсан бэ? Одоо солонгосоор үг гэсэн үг. Солонгосоор мөчөөг үлдэнэ. Солонгосоор үг гэсэн үг.
Мохтороо. Мохтороо. Яа бид энэ мишээдээ. Мохтоо хөлмөг рүү орж ирсэн байна. Тэгээ энд болоод. Мохтой фуд стрит гэдэг л үйл чинь. Тэгээ. За мишээдээ экспо. За. Ийм бас готомж байт юм байна. Тэгээ готомж энэ хит одоо. Одоо нэг хоо ламптай зэрмэг. Мэт коктейл, юмсний жуус, цай, хомтоми, машин, түрүүн болохыг салон суудлын газар, жуманжи гэж шүү дээ. Жуманжи гэдэг эрстрай юм байна. Кофе шоп гинэ. Тэгээ. За за за. Тэгээд болсон юм аа. Би шилсэн мэт. За. Энэ мэдгүй байгаад байна. Японд хаалж байна. За. Ихэнхэн хаалттай байна уу? Шаардлага пицца, хоньны шилсэн мэт. Энэ нь корона гэж нээж байгаа хаалтсан байгаа юм. За, энэ нь купонтой 7 өнөө. Юу вэ? Миний бас миний гарыг харалтаа наран төлөвтэй. Сак соус. Цаан. Ажиллаж байгаа үү те? За. Сайнс гобетти байна. Би тест өдө. Сайн шахын дараад. Бүтэнээс ирчээд. Ташаа юм байна уу? Аа. Окей, папа, сайн. Аа, тэгээ. Так, окей. Тэмдэ. За, заяа хаа. Ойн бас байна дээ. Уудэн байна. За, энэ одоохонд ашигтан дөрөв болохоор тэгээд талны ажилла талны ажиллах байгаа маа. За. Окей, окей. Сайн юм хүүхэн. Бабайч тэгээд бабайч тэлгэрээ нүдээ даацаа. Энэ охин аа гээд нос мос нь гаж байгаа шүү дээ. За ингээд байж энэ да. Эй, хөөрэ. Ия. Аньс. Аа, я тэр. Аа, дүүлчихсэн. Тэ тэр. Аа. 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 Аа